Улсын хурлын гишүүн болгон туяа Монгол Ардын намын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнээр сонгогдлоо. Банкны салбарт Монгол улсын төсвийн нийт орлогоос 2.4 дахин их хөрөнгө төвлөрч байна. Сурагчид цар тахлын үеэр авах ёстой мэдлэг боловсролынхоо 3/1-ийг алджээ. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хэрэгжилт 41% байна. Өдрийн мэнд төргий Тэнгэр телевизийн 1.1 мэдээ эхэлж байна. Та анхаарлаа хандуулна уу? Нийслэлийн прокурорын газраас Улаанбаатар төмөр замын хяналт шалгалтын албаны орлогч даргаыг яллах дүгнэлт гаргалаа. Пунцгийг эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглаж, хоёр ажилтанд давуу байдал бий болгосон гэх хэрэгт эрүүгийн хуулийн 22-р зүйлд зааснаар яллах дүгнэлт гаргаж, пунцгийг Шингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх рүү шилжүүлжээ. Харин гэрээсээ 10 тэрбум төгрөгө хураалгасан Улаанбаатар төмөр замын тээвэр зохион байгуулалтын албаны орлогч дарга Баттулыг татвар төлөхөөс зайлсхийсэн мөнгө угаасан байж болзошгүй гэсэн хоёр үндслээр эрүүгийн цагдаагийн байгууллага болон арилгатай тэмцэх газрын хамтарсан баг шалгаж байгаа гэж нийслэлийн прокурорын газраас мэдээллээ. Дараагийн мэдээг хүргэе. Монгол Ардын намын дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллага болох нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны ээлжит бус их хурал тусгаар тогтнолын ордонд өчигдөр боллоо. Хурлаар улсын хурлын гишүүн Бомтын асуудал эрхэлсэн сайд Булган Туяг холбооны ерөнхийлөгчөөр сонглоо. Дараагийн мэдээ хүргэе. Арилжааны банкуудын нийт хөрөнгийн хэмжээ 45 их найд төгрөгт хүрч жилийн дотор 12%-аар тэллээ. Өөрөөр хэлбэл банкны салбарт Монгол улсын төсвийн нийт орлогоос 2.4 дахин их хөрөнгө төвлөрч байна. Үүнээс системийн нөлөө бүхий 5 банк банкны салбарын нийт активийн 92%-ийг бүрдүүлж байна. Арилжааны банкуудын актив татварын дараах ашиг жил ирэх бүр өсөж байна. Гагцгүй өсөн хэлж байгаа энэ салбарт эцсийн төвлөрөл хит их байсан учраас дотоодын нийт бүтээгдэхүүн төсвийн орлогоос өндөр хөрөнгө төвлөрч байгаа энэ салбарт шинтгэл хийж, иргэд олон нийт хувьцааг нь эзэмших замаар үр өгөөжийг нь хүртэх боломжийг нээлттэй болгож байна. Банкуудын хөрөнгийн хэмжээ өндөр татварын дараах ашиг өсөлттэй байх тусам үйл ажиллагаа нь тэлж ногдол ашиг хүртэх боломж илүү нээлттэй болох учраас банкуудын хувьцааг авахдаа санхүүгийн үзүүлэлтийг анхаарах нь чухал гэж шинжээчд зөвлөж байна. 2015 онд банкны салбарын нийт хөрөнгийн хэмжээ 21 их найд төгрөгөөр хэмжигдэж байсан бол одоогор 45 их найд төгрөгт хүрээд байна. Тэр дундаа системийн нөлөө бүхий 5 банкны хөрөнгийн хэмжээ банкны салбарын нийт хөрөнгийн 92%-ийг бүрдүүлж байна. Үүнээс хаан, худалдаа хөгжил, голомт банк тэргүүлж байгаа юм. Харин одоо үзэгч та бүхэн системд нөлөө бүхий 5 банкны нийт хөрөнгийн хэмжээ сүүлийн 1 жилийн хугацаанд хэрхэн нэмэгдсэнийг харж байна. Хаан банкны нийт хөрөнгийн хэмжээ хамгийн өндөр буюу 15 их найд төгрөгт хүрээд байгаа бол худалдаа хөгжил, голомт банкны нийт хөрөнгийн хэмжээ 9 их найд, төр, хас банкны нийт хөрөнгийн хэмжээ ойролцоогоор 4 их найд төгрөг байна. Түүнчлэн системд нөлөө бүхий банкуудын татварын дараах ашиг эрс нэмэгдсэн нь анхаарал татаж байна. Голомт банкны татварын дараах ашиг 100 тэрбум төгрөгт хүрч жилийн дотор 287% нэмэгдсэн бол худалдаа хөгжил төрийн банкны татварын дараах ашиг 110% нэмэгджээ. Худалдаа хөгжлийн банкыг эс тооцвол өнгөрсөн онд IPO хийсэн банкуудын ашигт ажиллагаа эрс сайжирсан байна. Энэ нь хувьцааны ханшидч эргээр нөлөөлөх магадлалтай байгааг шинжээчд хэлж байна. Татварын дараах ашгийн өсөлтөөр тэргүүлсэн голомт банкны хувьцааны ханш өнгөрсөн 2 сарын турш анхдагч зах зээлийн ханшаа давж чадаагүй. Тэгвэл одоо богино хугацааны хөрөнгө оруулагчдын дийлэнх нь хувьцаагаа зарж гарсан учраас мөн ашгийн хэмжээ бараг 4 дахин тэлсэн учраас эрэлт тэгсэж үн өсөх хандлагатай байгааг Андрайтер компани зүгээс хэлж өгсөн. Харин банкуудын татварын дараах ашгийг мөнгөн дүнгээр нь авч үзвэл банкны системд хамгийн том орон зай эзэлдэг хаан банкны ашиг 448 тэрбум төгрөгт хүрсэн нь бусдаасаа 2-оос 4 дахин өндөр үзүүлэлт байгаа юм. Мөн худалдаа хөгжлийн банкны ашгийн хэмжээ өндөр байгаа бол хас банк татварын дараах ашгаараа 3-т эренблэгдэж байна. Өөрөөр хэлбэл хараахан IPO хийгээгүй банкуудын ашиг өнгөрсөнд IPO хийсэн банкудаас илүү өндөр байна. IPO хийгээгүй 3 банкны хувьд энэ оны эхний хагас жилд багтан нээлттэй хувьцаат компани хэлбэрт шилжих ёстой. Гагцгүй иргэд хөрөнгө оруулах банкныхаа санхүүгийн үзүүлэлтүүдийг анхаарах хэрэгтэй гэж шинжээчд зөвлөж байна.
Сурагчид цар тахал эхэлснээс хойш 2 жил гарын хугацаанд авах ёстой мэдлэг боловсролынхоо 35% алдсан гэх судалгаа гарчээ. Хэдий дэлхийд дахинд сургуулиуд эргэн хэвийн үйл ажиллагаанд орсон ч ковидын хөл хорионы үеэр үүссэн хичээл боловсролын хоцрогдол арилаагүй байгааг нэр хүндтэй эрдэм шинжилгээний сэтгүүл нийтэлсэн байна. Сурагчид цар тахлын үеэр авах ёстой мэдлэг боловсролынхоо 1/3-ийг алдсан гэх судалгааг Nature Human Behavior нэртэй эрдэм шинжилгээний сэтгүүл гаргасан байна. Мөн хөл хорионы үеэр сургууль завсарлахад эмзэг бүлгийн хүүхдүүд бусдаасаа илүү боловсролын хоцрогдол орсон байна. Ингэснээр амьдралын түвшин дээгүүр хүүхдүүд болон эмзэг бүлгийн хүүхдүүдийн боловсролын заг урд урдынхаас илүү тэлээд байна. Боловсролын хоцрогдол нь тэгшмэс байдлыг улам дэмждэг гэж судлаачид дүгнээд байгаа юм. Мөн сурагчид математикийн хичээлийн хоцрогдолд илүү түлхүү орсон бөгөөд учир нь математикийн хичээлийг цахимаар бус танхимд орох нь тохиромжтой байдаг байна. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын баг дунд ангийн сурагчдын 22 оны математикийн шалгалтын оноог 2019 оноотой харьцуулахад 5-8 нэгжээр буурчээ. Энэ судалгааг 15 оронд хийсэн 42 судалгаанд дүн шинжилгээ хийж гаргасан байна. Судалгаа хийсэн хүний нэг боловсролын хоцрогдлыг арилгахын тулд зуны давтлах хичээл орох нь зүйтэй. Мөн илүү их хоцрогдол амсан эмзэг бүлгийн хүүхдүүдэд чиглэсэн давтлага орохыг уриалаад байгаа юм а. Энэхүү судалгаанаас гадна хүүхдийн зан төлөвийн хэмжээ гаргасан судалгааг авч үзэхэд боловсролын хоцрогдол баг дунд ахлах ангид жигд ажиглагдсан байна. Мөн хичээл иргэн орж игэлхэд баг насны хүүхдүүд нийгмийн харилцаанд орох тал дээр суралцах хэрэгтэй болсон бол өсвөр насны хүүхдүүд ковидын үеэр сэтгэл зүйн дарамтад орсон байна. UNICEF-с гаргасан судалгаагаар дэлхийд дахинд цар тахлын оргил үеэр 1.6 тэрбум хүүхдүүд мэлэгдэхүйц хэмжээнд анги танхимдаа хамрагдаж чадаагүй байна. Энэ нь өмнө нь гарч байгаагүй хэмжээний боловсролын хоцрогдол бөгөөд 3251 асар хамгаалагчтаас судалгаа авахад тэдний 44% нь хүүхдүүдийнх нь боловсролын хоцрогдол арилгаагүй гэсэн хариултыг өгсөн байна. Анхан шатны боловсрол сурагчдын боловсролын суурь нь болдог, цаашлаад ямар их сургууль, ямар мэрэгжилттэй болохт нь гол нөлөөг үзүүлдэг тул асран хамгаалагчид хүүхдүүдийнхээ боловсролын хоцрогдолд нэхуртай хандахыг судалгааг бичсэн хүн уриалсан байна. Нийтийн мэдээллийн нээлттэй ил тод байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд 9 сар өнгөрч байгаа ч хэрэгжилт хангалтгүй хэвээр байна гэж иргэний нийгмийн байгууллагууд дүгнэж байна. Тухайн хуулийн журманд төрийн байгууллагууд 606 мэдээллийг ил тод нээлттэйгээр тавина гэж заасан байгаа ч хэрэгжилт нь дөнгөж 41% байгаа юм. Мөн тавьж байгаа өгөгдлүүд нь шаардлага хангахгүй байгаа учраас төрийн байгууллагууд хуулаа биелүүлж иргэдийн мэдэх эрхийг хангахыг сануллаа. Нээлттэй өгдлийн жагсаалт гэдэг нь болохоор яг хөө төрийн байгууллагын үйл ажиллагааныхаа хүрээнд ийм өгдлүүдийг нээлттэй болгоно гэж тавьсан. Гэхдээ тэдгээр өгдлүүд бол бас үнэхээр хэрэгцээтэй өгдөл юм уу? Яг судалгаанд ашиглахад хэрэгцээтэй байна уу? Эсвэл тухайн салбарын судалгаа хийхэд өөр илүү өгдөл хэрэгтэй байна уу гэдээ харахаар бас тотмог байгаад байгаа хгүй. Жишээлхиим бол сонгуулийн эрхийн өгдөл гэд байж ээ л да. Тэнгүүд нөгөө нарийн одоо стандартуудыг нь ерөөсөө гаргаагүй. Чин тэр эрч дотор юу байхын эрт дээр жишээлх юм бол сонгууль санал өгсөн хүмүүс нь насны бүлгээрээ байх юм уу, эсвэл нэг насаараа байх юм уу, хүүсээрээ байх юм уу, за тэгээ байшлаараа байх юм уу, байшл нь гэдэг зөвхөн аймагаар нь гарах юм уу, эсвэл сум дүүргээр нь гарах юм уу, хороо хэсгээр нь гарах юм уу гэд тэр бүх нөгөө стандартууд нь бас нарийн тодорхойлогдоогүй учраас тэн дээр бас ажиллах шаардлага байгаад байгаа гэсэн үг. Тэгэхээр төрийн байгууллагууд яг энэ хуулийн хэрэгжилтийг хангаж байна гэдэг нэг өгдөл тавьчиж болж байгаа. Гэхдээ тэр нь яг үнэхээр хэрэгцээтэй мө гэхээр чинь хүүсээр англиагүй байвал жоохон дутууд хэлмэг. Нээлт мэдээллийн асуудал дээр бол нэлээд хойр хандж байна. Ялангуяа мэдээлэл харилцагч байгууллагын зүгээс. Гэтэл нээлт мэдээлэл бол өөрөө бид бүхэн иргэдийн хувьд, хуулийн этгээдүүдийн хувьд мэдээлэл болж авах том боломж шүү дээ. За мөн энэ нээлт мэдээллийг бүрэн ашиглаж чадвал ямар ач холбогдолтой вэ гэдэгт нь дараа саналаа хэлээ. Тухайлбал одоо барилгыг хүлээж авсан улсын комиссийн дүгнэлт. За түүн дээр гарын үсэг зурсан гишүүд их мэдээллийг бол нээлттэй зассан. За ингэхээр юу гэдэг норм норматив стандартыг мөрдөөгүй. Тэгээд ийм барилгыг улсын комисс хүлээж авсан дээр бол одоо хариуцлага нэгж болох нь. Иргэдийн зүгээс. За мөн төрийн өмчөд хууль этгээдүүдийн удирдах зөвлөлийн гишүүдийн мэдээлэл, бүтэц цэг үүрэг, цалин урамшууллын мэдээллийг нээлттэй болгосон. За тэгвэл төрийн өмчийн маш олон байгууллага бий тийм үү. Эдгээр байгууллагууд ямар үндслээр цалин урамшууллаа ингэж өндөр тавьсыг. За хууль зөрчиж үнэхээр өөрсдөө дээр урамшуулал нэмэгдэл авч байгаа асуудал дээр бид нар өнөөдөр дугарч болох нь гэдэг ч юм уу. Маш олон боломж бол энэ үйлээр нээлттэй байна. Нийт одоо 485 төрийн албаа агч буюу мэдээлэл хариуцагч байгууллагын албан тушаалтаа. Нөгөө 5 төрлийн байгууллага шүү дээ. Байгууллагаас авахд төрийн албаа агчдын мэдлэг ойлголт хангалтгүй. 60 гаруй хувь нь шинэ хуулийн талаарх ойлголт мэдлэг аваагүй.
За иргэдийн зүгээс нийтийн мэдээллийн эрх тод байдлын тухай хууль батлагдсан энэ төрлийн мэдээлэл авах хэрэгцээ зохицуулдаг хууль байгаа. Сэтгэлах мэдээлэл бас 66%-тай буюу хангалтгүй хэмжээнд байна. Тэгэхээр сургалт орох замаар бид нар нийтийн мэдээллийн эрх тод байдлын тухай хууляа сурталчилгаас өөр аргагүй мэдээлэл хариуцагч байгуулаг түүний албан тушаалтан заавал биелүүлэх хэрэгтэй. А заавал биелүүлээгүй тохиолдолд энэхүү хуулиар бол хариуцлагыг маш хүндэржүүлсэн. Ягаад гэвэл зөрчлийн хуулиас гадна гэмтрийн шинжтэй бол эрүүгүй үйлчлэн. А гэмтрийн шинжгүй бол төрийн албан тухай хууль, хөдөлмөрийн тухай хуулиар ажиллах тооцсон. Энэ юу вэ гэхээр сануулах, сахилгын шийдэл оногдуулах, цалингийн судгах, тэр бүтгийл албан тушаалаас нь чөлөөлөх хүртэл ийм бүрэн боломжийг энэхүү хуулиудаар олгосон байгаа шүү. Хамгийн гол асуудал бол иргэн өөрөө мэдээлэл мэдчих бол ихтэй. Тэр ихе хэр зэрэг хангагдж байна гэдэг асуудал бол төрийн байгууллагуудын өөрсдийнх нь үйл ажиллагаанд бол маш их хэмжээний ач холбогдол өгнө. Өөрсдийнхөө үйл ажиллагааг хүндлэнгийн хяналт, хүндлэнгийн үнэлгээгээр хийж байх нь бол төрийн байгууллагын ажлыг сайжруулахад их нөлөөтэй байдаг. Тухайн байгууллагын дотоод хяналт, дотоод аудитын байгууллагын хийж байгаагаас илүүтэй иргэдийн оролцоотойгоор иргэдийн үүсэл санаачлагаар хийж байгаа асуудал бол ихээхэн ач холбогдолтой байдаг. Өөрчлөлтөн зарим онцлог үйл явдлыг гэрэл зургаар тайллуулъя. Нэгар мэдээ үргэлжилж байна. UbiCab онлайн такси үйлчилгээний компани үн тариф бодох аргачлалтад өөрчлөлт оруулж, туулсан замаас гадна дуудлагад очих хугацааг давхар тооцдог болж байна. Такси үйлчилгээний салбарт 8 компани байдаг ч хамгийн олон үйлчлүүлэгчтэй нийхүү өрсөлдөөнд өөрчлөлт оруулах харуулсан нь анхаарал татаж байна. UbiCab компани өнөөдрөөс эхлэн жолооч тухайн үйлчлүүлэгчид очих хүртэл зарцуулсан хугацааны хэмжээгээр 1 минут тутамд 30 төгрөгийг нэмж тооцоорлжээ. Мөн дуудлагын тариф 1000 төгрөг байсныг өглөө оройн ачаалал хэвтэй цагуудад 30000 төгрөг болон нэмэгдүүлсэн бий. За яг ингэж жолооч нар маань оргил цагаар өглөө оройо нөгөө хүмүүс ажил цуглддаг одоо төгжилтөө юу штэ тий. Оргил цагаар дуудлагын дээр гарч ийнөхөр харахгүй байгаад байгаа юм. Тэг маш их жолооч нар шөнөөр одоо эрүүл мэндэ алд шөнөөр ажилладаг. А шөн бол 5 минут яваал ажилхан төлбөр болно штэ. Тэгээ ингээд байсан. Тэгээд энэ байдлыг бид нөрчлөх зорилгоор одоо энэ хугацаа тооцдог мөн оргил ачааллын төлбөр гэж орчирч байгаа. Өөрөлдөр та АЦ-гээс бэлцэгт хуучин 5 минут ч явсан, 50 минут ч явсан адилхан төлдөг гэсэн бол одоо тийм шээ гэж. Өөрөлдөр хэр хугацаа зарцуулснаас хамаарч төлбөр нь бол янз янз гарна. Нийслэлийн хэмжээнд UbiCab-аас гадна 7 такси үйлчилгээний компани аль биесээр үйл ажиллагаагаа явуулж байна. Нийслэлийн нийтийн тээврийн газартай байгуулсан гэрээний дагуу эдгээр 8 компани тээвэрлэлтийн хувьд бүгд адилхан үн тарифтэй. Харин UbiCab-аас бусад нь аяллийн хугацааг бодож тооцдоггүйгээс гадна дуудлагын тариф нь 20,000 төгрөгөөр хямд байгаа юм аа. За, тээвэрлэлтийн үнийг автоверийн тухай хуулийн дагуу тээвэрлэгч тээвэрлүүлэгчийн байгуулсан гэрээний үндсэн дээр тохиролцож байгуулдаг байгаа. А тэгэхээр одоогийн байдлаар бол гэрээнд нэг төлбөрт километрийн үн бол эхний километртээ 1500 тэрнээс хойш 1 км тутам 1000 төгрөгийн аль биесээр гэрээ байгуулсан үн хаа. Улаанбаатар такси транспорт сервис, VIP такси, Star авто сервис, CBB такси, UbiCab бригада хоршо гих мэт компаниуд байгаа. Тээвэрлэлт хийдэг үн тариф буюу 1 км тутам төлдөг мөнгөний хэмжээг нийслэлийн нийтийн тээврээс хянах боломжтой ч аяллийн хугацаа болон дуудлагын үйлчлэгийг хянадаггүй байна.
Өнөөдөр 7.10 мэдээгээр дата болон танд хүрэн. Өнөөдрийн дата болонгаар Улаанбаатар хотын нэгтрэл болон Улаанбаатар хот доторх таксиний үн тарифын талаарх дэлгэрэнгүй мэдээг хүрэх болно. Дараагийн мэдээг хүргэе. Бүгд найрамдах Хятад ард улсад цагаан сарын баяр болж байгаатай холбогдуулан аялал жуулчлалын салбар нь ихээхэн өсөлттэй байгааг албаныхан мэдээлж байна. Дотоодын зорчих хөдөлгөөн өмнөх жилийн мөн үеэс 23% өсч нийт зорчигчдийн тоо 300 саяг даваад байна. Бүгд найрамдах Хятад ард улс цагаан сарын баярын үеэр 15 хоногийн турш бүхний дээрээ амардаг. Ердөө эхний 7 хоног нь өнгөрөөд байгаа хэдий ч аялал жуулчлал болон зарим худалдааны салбарт ихээхэн өсөлт ажиглагджээ. Соёл аялал жуулчлалын яамнаас мэдээлж байгаагаар 1-р сарын 7-ноос эхлэн өдөрт дунджаар 36.8 сая хүн зорчих хөдөлгөөнд оролцжээ. Энэ нь өмнөх оны мөн үеэс даруй 50% өссөн дүн юм. Мөн цагаан сарын баярын эхний 7 хоногт дотоодод зорчих хөдөлгөөн өмнөх оны мөн үеэс 23% өсөж 300 саяд хүрчээ. Үүнтэй холбоотойгоор хятадын аялал жуулчлалын салбарын орлого 376 тэрбум юанд хүрсэн нь өмнөх жилийн үзүүлэлтээс 30% өссөн дүн юм. Хятадын томоохон аяллалын вебсайт болох trip.com-ын мэдээлж байгаагаар тасалбарын захиалга жилийн өмнөхтэй харьцуулахад 640% өсөлт үзүүлсэн байна. Ийхүү жуулчд ихсэнтэй холбоотойгоор зарим түүхэн дурсгалт газрууд болон үзөр үйлчилгээний газрууд ачааллаа даахгүй төрөөд байгаа талаар дотоодын хэвлэлүүд мэдээлсээр байна. Аялал жуулчлалын салбар сэргэж байгаа нь Хятад улсын 2023 оны дотоодын нийт түүний өсөлтөд ихээхэн хувь нэмэр оруулах хэдий ч нөгөө талд ковидын нөхцөл байдал хүндрэх эрсдэл байгаа гэдгийг шинжээчид анхааруулж байна. Статистик мэдээллээс харахад одоогоор нөхцөл байдал харьцангуй хэвийн байгаа гэлээ. Тодруулах юм бол 1-р сарын ихээр өдөрт 4300 орчим ковидын шалтгаанд нас баралт бүртгэгдэж байсан бол цагаан сарын баярын үеэр уг хэмжээ 80% буурчээ. Мөн халдвар авсан хүмүүс харьцангуй хөнгөн шинж тэмдгүүд илэрч байгаа талаар албаныхан мэдээллээ. Харин Америкийн нэгдсэн улс 3 жил үргэлжилсэн онцгой байдлын дэглэмийн бодлогоо өөрчилж 5-р сарын 11-ээс эхлэн онцгой байдлыг цоцлохоор болсон тухай өчигдөр цагаан орднаас мэдээллээ. Америкийн нэгдсэн улс 5-р сараас эхлэн нийтийн эрүүл мэндийн онцгой байдлыг бүр мөсөн зогсоохоор боллоо. Өнгөрсөн хугацаанд засгийн газраас вакцин, шинжилгээ болон эмчилгээний төлбөрийг төлдөг байсан бол 5-р сарын 11-ээс эхлэн иргэд холбогдох зардлуудыг өөрсдөө гаргах хэрэгтэй болж байгаа юм аа. Уг ачааллал эрүүл мэндийн даатгалтаа иргэдэд харьцангуй хөнгөн тосно гэж албаныхан үзэж байна. Ийхүү дэглэм сулруулах болсон нь холбооны бодлого төлөвлөгч нар цар тахлын эрчийг суларсан гэж үзэнтэй холбоотой. Өнгөрсөн оны үед халдвар авсан хүмүүсийн тоо 7 хоногт 750 мянга орчимд хүрч байсан. Тухайн үеэс хойш тасралтгүй буурсаар энэ оны 1-р сарын 29-ний байдлаар гэхэд 7 хоногт батлагдсан тохиолдлын тоо 38470 хүртэл буурсан байна юм аа. Хэдий тийм ч онцгой байдлыг гинэт сулруулах нь зохисгүй гэж албаныхан үзсэн учраас 5-р сар хүртэл бэлтгэл ажил хийнэ гэдгийг цагаан орднаас мэдгдлээ. Үүнд вакцинжуулалтын явцыг хурдасгах ажил нэн дүрэнд тавигдсан байна. Одоогийн байдлаар Америк нэгдсэн улсын нийт хүн амын 80% нь вакцинд хамрагдсан байгаа боловч ердөө 20 орчим хувь нь нэмэлт тунд хамрагдаад байгаа юм аа. Америкийн нэгдсэн улсад ийхүү халдварын тоо хүмэгдэж, онцгой байдал цэцлэгдэх болсонтой холбогдуулан 2023 оны 3-4-р улирлуудад эдийн засгийн өндөр өсөлт үзүүлнэ гэж шинжээчид таамаглаж байна. Олон улсын валютын сангийн эдийн засагчид 2023 онд Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлтийг 1.4% хүрнэ гэж үзсэн. Энэ нь өмнөх оны 10-р сард зарлаж байсан таамаглалаас 1.41% өссөн үзүүлэлт юм. Тэнгэр телевизийн 1.10 мэдээг сонгоо үзэж байгаад баярлалаа. Монголчууд бид юунд илүү их хөрөнгө оруулж, ямар бүтээгдэхүүнийг илүүтэй худалдан авдгийг баримтаас шүүж үзлээ. Өнгөрсөн жил гэхэд нефт, автомашины импорт голлох үзүүлэлтэй байгаач, үүнээс илүү согтууруулах ундааны бүтээгдэхүүн сүүлийн 3 жилийн хугацаанд даруй 4 дахин нэмэгджээ. Эдийн засаг хямралтай үед архины импорт 2020 оноос хойш 4 дахин өсчээ. Бараа бүтээгдэхүүний үнэ 13% нэмэгдэж, иргэд сарын цалингаараа хоол хүнсээч авч хөрөлцөхгүй байгаа хэдий ч архины худалдан авалт буураагүй, харин ч нэмэгдсэн байна. Тухайлбал, виски, коньяк архины импортын литрийн хэмжээ 2020 оноос хойш жил бүр 2 дахин өссөөр 5 сая литр болжээ. Бусад хүнсний буудаа урамлын тас элсэн чихэр зэрэгтэй харьцуулахад согтууруулах ундааны хэрэглээ эрс нэмэгдсэн байна. Чиэл бол монголчуудын өдөр тутамдаа хэрэглэдэг цагаан буудааны импортын хэмжээ буурсан үзүүлэлтэй байгаа юм а. Арьс ширний импорт экспортын хэмжээ мөн л анхаарал татаж байна. Манай улс малынхаа арьс ширний дийлэнхийг түүхээр нь экспортлдог. Эцсийн бүтээгдэхүүн болгосон үед илүү үнэтэйгээр худалдаж авдаг. Өнгөрсөн жил 4.5 тэрбум төгрөгийн хонь хурганы боловсруулсан арьс экспортлсон бол эцсийн бүтээгдэхүүнийг эргүүлж худалдан авахдаа үүнээс 3 дахин илүү мөнгө
мөнгө зарцуулжээ. Манай улс нефтийн бүтээгдэхүүний хувьд бусад орнуудаас хараат ус учраас шатхууны үн цар тахлаас хойш эрс нэмэгцээ. Гэтэл үүнийг дагаад автомашин худалдан авах чадвар буурсноо гэвэл үгүй. Эсвэргээр 2020 онд ч импортын дийлэн хувийг нефт суудлын болон ачааны автомашин тэргүүлсээр байгаа юм а. Хор хөрөхгүй хоногийн дараа сар шинэ болох гэж байгаа учраас иргэд аль хэдийн бууз баншаа хийгээд эхэлсэн. Гэтэл энэ жил Улаанбаатарын агарын бохирдол дэлхийд нэгдүгээрт бичигдэж байна. Энэ үед бууз баншаа гадаа хөлдөвл, тоос тоосон зэрт хар тоглог гих мэт хүнд элементүүд хүний биед орж сөрөг нөлөө үзүүлэх эрсдэлтэйг нийслэлийн эрүүл мэндийн үндэсний төвөөс анхааруулж байна. Өвлийн үйлрэлд агарын бохирдол оройн 19 цагаас шөнийн 2 цаг хүртэл илүү өндөр түвшинд хүрдэг байна. Гэтэл ихэнх айлууд оройн цагаар бууза хийж шөнийн цагаар хөлдөдөг. Нийслэл амьдарч байгаа айл өрхүүд машиндаа эсвэл байрны балкон дээрээ бууза тавьдаг гэлээ. Бууза бол хийчихэл балкон дээрээ балконд юг хаачихал хийгээд одоо нэг манах шиг юунд 5 шир дэдэг байхгүй юу? Хойноос нэг баяушуу тэгээд зүүн талаас амар юутай. Утаатай. Тийм учраас дээгүүр нэг гялгуур очиж тавиад тэгэл хүлдээд юм. Одоо ер нь энергис дулаарч байгаа юм. Хүлдэх болов яах вэ гэж тэгэл бодчихлээ. За гадаа бараг хүлдээд юм да. Баашин самам тал тэгэл хүлдээд. Тэгэл одоо гадаа ч энэ угаар угаар гэж аймаг шиг юм хаваарл юм болчихдээ шүү дээ. Тэгжээр бараг л баашинтаа тэгэл нэг оройхон тийш орой үжил хийдэг шүү дээ. Гэртэ байранд байгаа юм шиг. Тэгэл нэг бус нэг чигнүр бүгнүр дээр тавьж байгаа хүлдээд шүү дээ. Тэ? Уусны гадаргуу дээр агаарт байгаа тоос тоосон цэрүүд буудаг. Гэр хороолол орчинд байдаг бол хөөт ортогч буух магадлалтайг мэрэгжилтнүүд хэлж байна. Бүр цаашл бол хүний амьсгалаар нарийн ширхэгтэй тоосон цэр хүртэл ялгардаг учраас амьсгалын замын нам бактериуд ч очиж наалдах магадлалтай гэлээ. Агарын бохирдол маань нөгөө амьсгалын замаар ороод тодорхой хэмжээний нөлөөлөл үүсгэж байгаа. За тэгээд тухайн нөгөө нэг буудлын дээр ямар нэгэн тоос тоосон зэрэг хаалтлаа гэхэд одоо хүнд металл хайх боломжтой байх юм бол амьсгалын хоол боловсруулах замаар нөгөө хүнд металл яж авах байдлаар хортлогон өртөх юм уу иймэрхүү байдлаар эрсдэл үүсэх боломжтой учраас тэр буудлын чинь тодорхой хэмжээгээр нэг хөө тартуч юм уу болох магадлалтай үүсэхгүй шүү дээ. Тэгэхээр одоо тиймэрхүү айл болох бохирдлоос урьдсан сэргийлж айл болох нөгөө зөв хөлдөөж хадгалах хэрэгтэй гэсэн үг. Ингээд эрүүл мэндэд цөргөөр нөлөөлөх учраас хот суурин газрын утаа угаар дунд амьдардаг хүмүүс бууза хөлдөөхдөө онцгой анхаарал тавих шаардлагатайг эмч мэрэгчлэнүүд хэллээ. Бид баяраараа хор биш эдэний дээдийг эдхийг зорьдог юм а. Ерөнхий боловсролын сургуулийн 2 дугаар үйлрлийн хичээл энэ 7 хоног бас эхэлсэн. Хөдөө орон нутагт үйлчлэлт тимч таатай биш байгаа тул хөдөөгийн хүүхдүүдийн сургуульд хамрагдалт ямар байгааг сурвалжлаа. Монгол улсын хэмжээнд 11 аймгийн 22 суманд цагаан зудтай, 13 аймгийн 44 суманд цагаан зударху байгаа юм а. Ховд аймгийн дарвсан бол цас их орж зуд нүрэлсэн сумдын нэг. Ойрын хэд өнөөг цагаагаар тогтун замгүй хагтаагүй учраас ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын эрс өнөөдрийн байдлаар харьцангуй өндөр байна гэв. Гэвч цагаагаар муудаж наашаа цаашаа явход хүндрэлтэй болбол эрс багасгах нь тодорхой гэдгийг багшилж байна. Өдөрөд үеийн хичээл эхлээд сургуулийн сурагчд маань хичээл хамрагдлалт маань үндсэндээ 627 сурагчаас 550 сурагч одоогийн байдлаар эрс бүрэн гисэн байна. За манай сумд үйлчлэлтийн одоо бүтнийч бол ид оо чангасчсан байна. За зас бол үндсэндээ ууланда цаваас 5 санжаас ийдтэй 20 санжийн зузаантай байна. Өдөө оо ийж авда туслах малчтай очдос одоо малаа хариулах эрүүдийнхээ одоо ажилд бас нэгэн асрын одоо үрдэн тийм тусалцаа үзүүлдэг гэж боддог. Өнөөдрийн байдлаар цас уднаас шалтгаалan хичээл орох хугацаага хойшлуулсан сум байхгүй байна. Өөрийн аймаг сумаасаа хол отроор өвлжиж байгаа малчтын хүүхдүүдийн хичээл завсардах эрсдэлтэй учраас хамгийн ойр байрлах сумын сургуульд төр хугацаагаар суралцах боломжтой гэдгийг албаны хүн хэлж байна. 59,000 орчим бүрх яг энэ зүттэй бүс нутгуудад бас өвлжиж байгаа маань. За эдгээр балч өрхийн хүүхдүүд хичээл сургуультай ирэхэд ямар хөндлөлт үүсэх нь вэ гэдэг дээр за боловсролын кластер буюу олон улсын байгууллагуудтай хамтарч одоо орсон сэргийлэх арга хэмжээ авч ингэж ажилласан. Ялангуяа нөгөө өөрийнхөө сум өөрийнхөө одоо орон нутгаас аслагдсан байдлаар отроор үйлчлэж байгаа айл өрхөд байгаа. Тэгэхээр мэдээж одоо тэр хүүхдүүд эргээд нөгөө явах гэхээр урт хугацааны зам туулна. Тийм учраас хамгийн ойрлцоох сумуудад нь нөхцөл байдлыг хангаж төр амруулах боломжийг олох чиглэлээр орон нутгад үүрэг чиглэл өгсөн. Сүүлийн 2 жилийн хугацаанд цар тахлаас шалтгаалan хөл хорой тогтоосны улмаас сургуулийн хүүхдийн хичээлийн хоцрогдол ихссэн. Ийм үед дахин хичээл сургуулийг хойшлуулах боломжгүй гэдгийг салбарын сайдч мөн хэлж өгсөн юм а.
2023 оны дэлхийн дижитал тайлан гарсан байна. Дэлхийн 5 тэрбум хүн интернет хэрэглэж олон нийтийн сүлжээнд хамрагджээ. Олон нийтийн сүлжээнд хэрэг чөлөө нь хүний язгуур эрх чөлөө болж байгаа тухай нэгэн тайланг одоо үзүүлье. 2022 оны 11-р сард дэлхийн хүн ам 8 тэрбумыг давсан. Харин одоо 800-ны 1 тэрбумд хүрсэн байна. Дэлхийн нийт хүн амыг 8 хүн гэж тооцвол 8 хүний 5 нь гар утас ашиглаж сүлжээнд нэгдэж байна. Энэ тоо гэхдээ өмнөх оноос 3 хувиар өссөн үзүүлэлт юм. Өөрөөр хэлбэл өнөөдөр дэлхийн нийт хүн амын 64.4 хувь нь олон нийтийн сүлжээнд байна гэсэн үг. Гэхдээ энэ тоо өдрөөс өдөрт өөрчлөгдөж байдаг учраас яг одоо та энийг үзэж байхад хүртэл энэ үзүүлэлт илүү өндөр басан байх магадлалтай юм. Гэвч нөгөө талд дэлхийд дахинд интернэтэд холбогдоогүй 3 тэрбум орчим хүн байна. Энэ жигсаалтыг энхэгт хэргүүлж бүгд найрамдахтад ардуус Пакистан зэрэг улсууд удаалж байгаа юм. Харин манай улсын хувьд 2022 оны байдлаар гэхэд интернет хэрэглэгчдийн тоо 2.8 сая буюу хүн амын 85% хүрсэн байдаг. Энэ тайлангийн үр дүнгээс мөн бидний интернеттэй холбогдох хэв маяг өөрчлөгдсөөр байгааг харж байна. Нийт интернет хэрэглэгчдийн 96.2% нь гар утсаа ашигладагч энэ үзүүлэлт өмнөх оныхоос 0.4 хувиар буурсан үзүүлэлт юм. Мөн лаптоп, цөөрөн компьютерийн хэрэглээ 8.1 хувиар, таблетны хэрэглээ 3.2 хувиар буурсан үзүүлэлттэй байна. Харин бусад ухаалаг төхөөрөмжүүдийн хувьд бидний метаверс ертөнцид холбох VR шил болон гэрийн ухаалаг төхөөрөмжүүдийн хэрэглээ илүү нэмэгдсэн харагдаж байгаа юм. Энгийнээр тайлбарлавал интернэтэд холбогдох нь бидний өдөр тутмын амьдралын хэв маяг болж эхэлж байна. Үүний нэг нотлохон дэлхийд ирэх 2 хүн дутмын нэг нь онлайнаар худалдаа авалт хийж байгаа юм. 2022 онд 4.1 тэрбум хүн ямар нэг байдлаар интернет ашиглан бараа бүтээгдэхүүн худалдан авсан. Нэг жилийн дотор 3.5 их найд доллар интернетийн худалдан авалт нь зориулагдсан байгаа юм. Энэ бол манай улсын төсвөөс 300 дахин их мөнгө гэсэн үг. Энэ их мөнгө эргэлдэж байгаа зах зээл дэх дижитал зар сурталчилгааны орлого 15.2 хувиар өсөж 667.3 тэрбум долларт хүрсэн байна. Тэгэхээр ирээдүйд энэ салбар улмал өсөх хандлагатай байгаа юм. Харин манай улсын нэг жилд интернет хэрэглэгчдийн тоо 96,000 буюу 4.7 хувиар нэмэгдэж байна. 2012 онд гэхэд манайд 350,000 хүн интернет ашигладаг байсан бол 10 жилийн дотор энэ тоо 2.1 сая хүрсэн байгаа юм. Нийт хүн амын 74.5% нь Facebook ашигладаг бол 25.5% нь Instagram, 65.6% нь Messenger, 3.9% нь Twitter ашиглаж байна. Тэнгэр телевизийн 1 арын мэдээ танд шууд хүрэлээ. Орой 7 арын мэдээгээ хүлээвч үзээрэй.